Би асуулт асуухгүй тодорхой санал хэлэх гэсэн юм аа. Энэ бол баг энд байгаа бүх элчин сайдуудад бүгдэд хамаатай. За ялангуяа Бат цэцэг сайдыг бас онцгой анхаарч сонсоорой гэж хүсэж байна. За та бүгд очиод гадаад харилцааны ямар дамжуулаад нэг тодорхой асуудлаар биднэрт дэлгэрэнгүй мэдээллийг явуулах хэрэгтэй байна. Энэ ямар асуудал вэ гэхээр удахгүй улсын их хурлаар хар тамхи мансууруулах бодистой тэмцэх тухай хууль өргөн баригдах гэж байгаа. Тэгэхээр мэдээж одоо та яваад очиод ажилдаа хугацаа эрэхтэй. Ер нь хаврын чуулганаар энэ асуудал өргөн баригдаж хэлэлцэгдэх учраас нэг хагас жилдээ багтаагаад энэ чиглэлийн мэдээллийг маш дэлгэрэнгүй ирүүлээч гэж би хүсэж байна. За энд юу байх ёстой юм бэ гэхээр энэ гадаад орнуудын энэ хар тамхи мансууруулах бодистой тэмцдэг энэ хууль эрх зүйн орчин ямар байдгийг, алдаа оноо нь юу байсан, ямар сургамж гарсан, сайн туршлага нь юу байсан, энэ зүйлийг биднэрт одоо бид нар мэдэх нь их чухал байна. Яг үнэндээ хэлэхэд одоо ингээд улсын хурлаар хууль өргөн баригдана, ажлын хэсгийн хэдэн гишүүн ажиллана. Бидэнд бол энэ талын нарийн мэдлэг мэдээл туршлага бол их хомс байгаа. Тийм учраас бид бол энэ гадаад орнуудын мэрэгчлээ болсон хүчнээ яаж бэлдгэн, сэтгэл зүйчтэй хэрхэн яадгийн, алийг нь одоо яг гэмт хэрэг гэж үздгийн, алийг нь одоо донтолт гэж үзээд эмчилдгийн. За энэ өсвөр насны залуусаа хэрхэн одоо эндээс хамгаалдгийн, урьдчилан сэргийлдгийн, зөв мэдлэг мэдээллийг нийгэм нь яаж одоо түгээдгийн, төр засаг нь яаж анхаардгийн гэдэг мэдээлэл бол маш хэрэгтэй байна. За энэ өмнө нь одоо энэ Бүгднайрамд Солонгос улсад ажиллаж исэн одоо энэ Герман суухаар нэр дэвшиж Оюнбаатаргаа бол надад Солонгосын мэдээллийг бол тухайд маш сайн одоо ирүүлж исэн. Энэ бол бас тухайд хэрэг болсон. За үүнээс гадна мэдээлэл ирүүлэхээс гадна тухайн орныхоо холбогдох байгууллагуудтай бас хамтарч ажиллахад бид нар онцгой анхаарах хэрэгтэй байна. За өмнө нь Вьетнам, Лаосд сууж байгаа элчин сайдын яамдууд бол бас холбогдох байгууллагуудтай хамтрах, ажиллах энэ зүйл дээр бол нэлээд дэмжлэг үзүүлээд бас амжилттай ажилласан. За ялангуяа Турк, Оросын холбооны улсад сууж байгаа элчин сайдуудыг би бол онцгой анхаараасай гэж хүсэж байна. Энэ талын одоо чиглэлийн бодисууд орж ирдэг. Яг одоо хар тамхит мансууруулах бодис гэд хэлэхэд хэцүү. Тэгэхээр энийг одоо бусад орнууд яаж тодорхойлдгийг. Тэгээд манайх чи юмдаа их удаан ханддаг. Бүгдийг хуулинд суулгачдаг. Гэтэл тэнд ингээд засгийн газранд орон ингээл энэ хориотой гэдэг ингээд олон улсууд хоорондоо сүлжээ олчихсан. Ингээд гарч ирээд та. Тэгэхээр энэ чиглэлийн зүйлүүдийг одоо сайн хэлж өгөөч. За хатан тоёг гişүүн санал хэллээ. Чулуун билгийн лодоо сан гişүүн байхгүй байна. Цэндийн Баатар хүү гişүүн байхгүй байна. Оюун сайхны алтан гэрэл гişүүн байхгүй байна.